Эн өдрийн мөнгө үргээ сонсогчдоо за мөнгө номикс подкастинг шин дугаар хэлж байна. Бид энэ удаагийн дугаартаа за богн позис буюу short арилжааны талаар хүндэн TDB Securities үн цаасны компанид захирлын хөттэй ярилцхад бийлэн болсон байна. За тэгэхээр зочиндоо эн өдрийн мөнгө үргээ. А өдрийн мөнгө. За ерхийдөө short арилжааны үед хувьцааг зээлэр авч зараад за тэр хувьцаа нь өсчихгүй л бол дараа нь баг үнээр эргүүлэн хөдөлтж аваад зүрвнээс нь ашиг хийхийг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр Монголын хөрөнгөний зах зээд энэ мэд хэрэгслүүдийг нэмэх нь за нэг талаа бол хөрөвч чадварыг сайжруулах талтай. Гэвч тэр өөрө богн позиц бо요 шорт арилжаа гэдэг маань өөрө бас тодорхой хэмжээний одоо маргаан дагуулсан асуудлууд сөрөг талуудтай ч байдаг. Тэгэхээр энэ талар хоёлоо энэ удаа сонсогчдоо дилрэнгүү мэдээл хүргье. Таны хувьда энэ шорт арилжааны хувьд богн позицийг одоо Монголын хөрөнгөний зах зээд нэвтрүүлэхэд хэч олбөгдлийг та юу гэж харж байна? Short арилжа гэдэг маань богны үүсэл дөрвüйсэн чинь го хавцаны хашийн хувьцаач байх төдэг ер нь аль тухайн актив дээ одоо энд одоо валют ч гэж болно одоо юуч ч гэж болно хашийн уналтаас уу шаг гэдэг юм арилжааны нь бол хэлбэр байгаа өрмгийн зах зээл дээр одоогор энэ бүтээн хөтөлбол байх байгаа манай дотоод дээр хэр их нь бол дунд хугацаанд бол ямар нэг байдлаар энэнийг бол шингээх хэрэгтэй гэж харна за ягт вэ хэр но франс эфишенс гэдэг үр ашигт одоо үн гэдэг одоо яг үр ашиг зах зээл гэж ярьдаг энэ зах зээл дээр тухайн компанийн хувьцаагууд одоо яг intrinsic value буюу яг одоо fair value дээр авьчихд бол short алж ая гэх шиг төлөв зүйлдэг. Яагаад тэгэхээр short алж аячих юм уус чинь мэрэгчлийн нэгт. Хоёрт мөдөлд хамгийн ойр юм уусэд байхгүй. Тэгээд сангууд тэгээд мэрэгчлийн хөрөнгө оруулагчид хийдэг юм байна. Тэгэхээр тэр уусад чинь тухайн компаниг аюун сайн судалсан. Аа энэ компани маань одоо юу гэдэг их төрхий хөсөлттэй байна. Одоо энэ бизнес төлөвгөөнд багцсан энэ энэ одоо юу гэдгийг одоо энэ усыг бол энэ хуйлаас сож бүтгээ байлаа чинь. Энэ токтололсож бүтгээ байлаа. Энэ мөдөлд орох хүмүүс маань шууд о Кэрэг одоо тухайн компани руу зөвд итгэхийг хөөсрхгүй яг байх стын шинт дооч нь энэ айгуу тавтал. А хоёрт энэ компани компанид мага ялангуяа манай дотоодын захицэлдэр өөрсдөнгөө хөвцөйг анхаардаг хөнгөж байха байц. Одоо тэд санхүүгийн албаны дарагч гэдэг юм үү те одоо тэдний санхүүгийн удирдлагын газар мазга тухайн компани янз янз зэрэгэлтэй байгаа хэлдэ. Идгэр уусад мань хөвцөнд өрс анхаардаг яг өдөрт нэг ажил тараадаг гэдэг. Гэтэл цаана яг өмчийн одоо үнц нэг яваад гэдэг. Тэр энэ жижиг хөцөө эзэмшгээд байдаг те жижиг хөцөө аж хадчуудын нөөг хатламжи хүүгээд нэг тохтол өгөөж үүдэг нэг 12 13 за бонд гээл 18 19 20 уу тийм байгаад хэв. Тэр ууцан төрнг оруулаад тийм хүү биш юмаа гэхэд ядаж нэг ноглашгараа ууцаны үний үзэлтэр талын би нэг жил тоолчмаар байна шүү дээ тий. Ийм хүмүүс ингэдэг их ашиг ингэдэг окрогод. Одоо урд ажлы хийхгүй гэх юм удаа хараа ирэх юм уу тий. Тэгэр энэ үүнд бол энэ шорт зэлээгч хуулалтдаг. Яг л тэр тухайн компани ярилцээндээ шорт зэлэх хүмүүс очоо хийгээд гэлгэр тухайн компани маань ууцаны таг ан Монголч тату мэдээлүүлж хэлнэ. Хэрэв борон мэдээлэл явах юм чинь. За мөн амбицтай ажил бид тэр цааш юм хийх яах юм те. Эний минигээ яриад ихээр яахаа засаад ихээр иргэн нөлөөлөлт үзүүлж байгаа юм та. Одоо тухайлбал өөлд хөлтөрнгийн салбарт төрөнг оролцж байгаа хүмүүс өөлд хөлтөлтгүй барьлах ч гэдэг юм уу те. Тийм одоо засалт төрөлж байгаа юм компаний хувьцаа авах ихээр Монголд бол байх gạoд шүү дээ одоо. Яг нэлтий зах зээл төрнгийн мэржлэр. Тэр өөлд хөлтөрнгийн ашиг олтаас яас хэрэглэх үүхээр магадгүй өөлд хөлт төрхтөө үйсэн грейд гэж ярьдаг те тэргүүн од да үнсэлцүүлэг гаргасан. Эдгээр шорт байз эсвэл авчулж mm -hmm. байгаа. Тэгэхэд би бор санаг бол нэг 2013 он аахи бодгийн зээл үнсгийн газар болоо Монгол банкнаас хэрэгжүүлж гиснээс хойш аа байн өндөрссэн л дөө жилийн дотор 4 4 дахин өсөв. Эргээд энэ үст маань 2017 18 онд бол хэрэгэд унсан байдаг. хөөсөн задарсан байдаг. Тэгэхээр энэ уналтаас бол одоо юу гэдэг нь шууд ойлгдлынгийн салбар төрм оруулж байгаа гэдэг үнэ салбарын сонорт хүмүүс ашиг их боломж юу? Яруудахгүй Монгол улсад шаардч гэдэг нь одоо рейт гэдэг юм үтэйгт хүн байсан бол боломжтой. За одоо бас энэ момент руу бас бид нэрэд тачманта одоо 2023 он ингээд 10 сар хараад хүн болгон аа дээр нөлөглөх хөрөнгө юм. Ер нь толчлаа, ер нь хөөс болчлоо гэж яриад тачгүй. Тэр энэ моментийн ажиллагаа одоо ямаг нэг хэрэгсэл болгооണ്ട്. За энийг нь хөрөнгөжлүүлдэг би ихэлж хэлсэнтэй нөө маркет эффишенсигээд нөө зах зээлийн үр ашигт хашиг болдог toch жил тотооч тотоо за ялангуяа тотоос яриаа те. Тотоо зах зээл маань ердөө жижиг юм. Одоо харин их нэдр бол хэмжигч юм. За үүнээс нэг одоо бодлого хөгжлийн манхамиг энэ скор боочдөг юм уу? Эдгээр компаниудын одоо захицлийн үнгийн ба нийт захицлийн үнгийн 60%-ийг болж байна. Тэр өөрөө захицлийн минь жижиг. Тэгээ жижиг юм болох нь цөөн тооны орцогч наар ордог. Цөөн тэнд орцогч маань магадгүй захицэлд хөөс мөсгдөг. Бид ч одоо сай анзарч инжтэй те одоо ингээд соочлоор одоо олон л одоо хүмүүс одоо өөрсдийн recommendation зүйлхээ өгч байна. Ингээд тийгэ гэж хөрөнгө оруулалтын зөвлөгөө өгч байна. Тэгээ өөр яг тэр хөрөнгө оруулалт хийдэг хэсэг бод иргэлцээд. За бас тэг уриалж дээ. За энэ нэг таласаа нөгөө таласаа үнэхээр ямар ч боломжгүй одоо хаосан компанийг одоо хоттолдаг юм уу гэж юм уу одоо ямар нэгэн хөөс хөөс өдөөлд. Яг энэ төр компаний нэрд хуртаад яг. Тэгэхээр энэ хөөсийг яаж арилгах болохгүй хэрэг нь шорт селингээр арилгадаг. Өөрөөр хэлбэл нэрэжлийн хөрөнгө оруулалт хийдэг юм уу тухайн компаний санхүүгийн тайланч гэдэг юм уу засаглалч гэдэг юм уу менежмент гэдэг юм уу бүх юмний судлаад за энэ компани бол ер ихдээ ордуг <coughs> хцаанд авгүйч компани бишээ. <өдээ. coughs> <coughs> гэдэг үднээс тухайн хэв зүйл одоо зарж эхлэх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зарж эхлээд эхлэхээр яг нөгөө компани маань хамцаа нүнаад одоо яг өөрөхөн байх хэв тог одоо интрисэйг байл үү гэж ярьдаг те. Яг зөв үнцэндээ очино. Mm -hmm. Би нэг судалгаа хийсэн 2005-8 он 5-8 оны хооронд 26 уусийн нэг 12 30000 хамцааны хамцаан дээр нөгөө академик сургалтын. Гэтэл яахааж жоохон дээр үяхтай энэ 2008 оны судалгаа. Тэгээ тэгэхээр эндээ сахаад бол шорт виз зүйл ямар нэг байлар зацсал дефишенс үүсүүлдэг юм бэ? м шарт позиц байлагээд тухайн одоо активч гэх мөнө хавцааны өгөөж бол тандаа сөрөг байх гэсэн үг зүлд бол биш юм байна. Өөрөөр зацтай өөрөөргийг коррекци хийе яваад байгаа хгүй. Ийм нэг судалгаа байсан. Энэ өмнө нь санхүүгийн зах зээлийн хямралын өмнөх судалгаа л да. Өмнөөс хойшоо бол мэдээж л их дэх юм бол өөрчлөгдсөн дайнт байна. Хойноо дайнт байх нь урт дайм рестрикшнтэй байнад одоо манай улсын хувьд ч гэж шилжлээ Америк бол шилжлээ одоо 2008 онд айцлал одоо гобл зд гэж хэмждэг юм ай юу өөр боллоо ш. Тэнд бодлогочсөн өөр боллоо. Тэгэх бас нэг талаас юу бол тэ. Гэхдээ яг ов энэ бол академик судалгаа болохоор юм хэвчээн үнний ортол гэж би харж хээн л да. За тэгэхээр энэ шорт арилжаачдтай хувьд бол өөрөстийгөө зах зээл компаниудын үнэн шидр байдлыг хангаж инаа гэж тайлбарладаг. За нөгөө талаа шүүмжилж байгаа хүмүүс юг дгхээр тэдник зах зээлийн манипуляцид эндүү ойрхоон гэдгийм байна. За харин зөвх зүух байгууллагын хэм бол шорт арилжаачдийг нэлээм болгоомжлонгоо ажигладаг. За ялангуяа одоо их ямарлын үеэр Америкийн ЦУСд жишээ нь энэ шорт арилжааг одоо хориглж ийсэн х За шорт арилжаанд маань өөрөнгө ингээд бас контроверси буюу тодорхой хэмжээний маргаан дагуулдаг. Энэ сөрөг тал дээр нь та юу юг онцлж хэлэх вэ? Хайгаа үзэхээр яг энэ шорт арилжаанд эцсийн зөрлого нь юу юм бэ гэхээр яг нь нэгт хээж идэг юм. Хээж бий бод ханширцлаас хамаалах тийм. За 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 нөгөөхнөө спекуляци уу? Спекуляци нэг үгүй. Тэгэхээрни спелс одоо хэтрхийх одоо хараагналаас гараад ерх юм бол энэ нь өөрөж чон сөрөг төлөвлөлдж байгаа. Тим учраас одоо америкийн нэг цус 8 9 хонд та цаг үйлслэх юмр нь үсэд хэтрхийх одоо актив ийм тохиолж юм л та. Эсвэл 2017 онд юу яасан мах тийх бас тийсэн. Грэктид эдийн засаг маань одоо 2000 оноос хараад их эрчимтэй өсч ирсэн. За дүнтой холбоотой 2016-7 онд маш том хөөс үүссэн. Ийг нь 2017 онд төрхөөс задрасан. Нэг өдрийн айлчлааны хөөс задралтын хэмжээнд тухайн Грэкийн тотодтой нийт төтөтид дэжсэн махгүй. Тэр ийм том асуудал дагуулж исэн болохоор одоо үүдийн хэт тасгийн нүдэрсол шоор талж байгаад тэр доор нь холжжээсэн. За тэгээд тухайн арчад тодорхой хугацаанд бацаа сэргийлдэ. Тэр ингээ харахад нэг бол огт муу юм бол биш. А бас бас огт сайн бол биш. Тэр яг уу зах зээлд ямар нэг байж хэмжинд бол байж хац бүтэхт юм уу. Бидний очун үндцасны компаниг гүйсэх зах зээл оргилтоо ярилцаж байхад тэрэр бас хилж ирсэл та. За эхний хилжинд ядаж одоо багжуудыг нь байлах хэрэгтэй. Шорт арилжааг бий болгоод багжуудыг нь эхний хилжинд ядаж байлах хэрэгтэй. Үүний дагаад хувьцааны хадгалалт гэдэг бүтэхт юм гарч ирнэ. Хөрөнгө оруулалтын сангууд зээлдүүлэгч талууд одоо томроод ирнэ гэдэг юм барьс үрийг илэрхийлж стайн дээр ямар бодолтой байна. Зү зү одоо яг эхлээд одоо юу гэдэг нь шууд ингээд нээлттэй одоо юу гэдэг захиалгад нээлттэй ингээд ширэнтер ингээд хаалт гэдэг тавьчих авахад тавхаас илүүтэй эхлээж жоом мэрэгчлийн тал руу одоо юу гэдэг мэрэгчлийн сангууданд нээлттэй ин шуурчэл ингээд ирэх нь өгдөг юм аа тэ. Ийм байвэл зүгээр байна. Тэгэхээр нөгөө нэгийг дагаад нөгөө сангууд нь хөвчөд эхэллээ. Одоо бие бол хөвдөх зүйл одоо нэг Apple-ийн компани хуцаг судлаал заа тэгэхээр аль чадлж бас хэмжээтэй шүү дээ. Тэгэхээр яг төрөөс санд ажиллаж байгаа хүмүүс маань одоо яг үүгт маш олон төрлийн компаниг судлаад, олуулаад судлаад тийм recommendation гардаг юм уу тийм сав, энэ сав. Уу энэ компани сайн мүүгээ. За тэрнийгээ дагаад өргөөр ултыг шийдвэр гаргаад тэр хөрөнгө ултыг шийдэж шорт юм уу богэм физээр үнэллээ тийм. Инги бол надад улам бар. А гэхдээ би нэг өөр миний хэлэхэд хэдэг нэг мэдэ. Манай монгол улсын бодлого тодорхойлогчдоор за Америкд тийчэн, Европд тийчэн ийдвэнс ийг санхүүгийн стандарт юм болж байгаа юм байна укгүй. Бид нар Америкт очих уу, бид нар Евро бид тэд гэр ус их шоус биш. одоо жишээл европ байл. бид тэд биш хайхгүй. тэгээ яа гэдгээр миг ихшег нэг наах гэдэг. бид тэд өөр өөртөө unique ч гэдэг юм онцлог байгаа шүү дээ. одоо жишээл одоо юу гэдэг нь 3.5 цаг хугацаатай уулах хагас гэх юм ааралтай. за төсөн тантай алдагталтай батлагч ийм нэг байгаа дөрөн нэмэгчтэй дий. нэг таа хоёрт биддэрт манай төргэн анш маань олон улсад хөрөвдөгчлөөтэй билээ. монгол он төр хөвлөх тусам бидрийн үнцэн ум. тэгэхээр ингээд маш олон ингэ нэг нюансууд байгаа ч очос Америк чорд эрч би болоод efficiency маш сайн байна. Японд ийм болоод ийм байна. Тэгэхээр энэ чуд авирд ихээр маш их гооч учраас татгалдаа. Тэгэхээр энэ юун цаад тахарыг реформ шин чанартай юм болохоор нэлийн том судлага шинжилгээ хийж ийж энэ зах зээлд оролцогчдийн санал думлтыг авчиж бол хийх хэрэгтэй байна. Гэтэ оринг 3-5 жил дотор орох хэвэл зах зээл гэрэлтүүдийн нэг болох гэж чинь би хуудаа. За бид бас нэмч зарим нэг онцсон фактууда дурдмаар энэ. Шорт арилжаа буюу богны позис гэдэг маань бас саяхан саяхан би олцсон зүйл биш. Аль 1600-а онд туул Нидерландын арилжаачд энэ үед бол шорт хийж исэн байн. Тухайн үед бол алтан зул цэцгийн хөөсгээд нэлээх их том түүхэнд үлдсэн үйл явдал болж гисэн. Сүүлийн жишээ гэх юм бол ди Мади Ватерс гэх компаний Карсон Блок гэд хүн хятадын одоо Хойд Америкт бүртгэлтэй хятадын компаниудыг өнлж нэлээд short арилж богино позиц үүсгэж исэн. Гэхдээ яг энэ мэт практик энэ мэт одоо үйл ажиллагаа нь өөрөөр эргээд бас нэлээд өндөр эрсдлийг дагуулдсан юм байна. Яг тэгэхэр Carson Block-ийн хэлснээр за HFT-ийн кампанууд ингэ онлдоод ихсэж чинь аа Shinvest-тэй одоо дээрэмчид түүнийг хайж ирсэн. Тийм учраас ингэж short хийхэд зогсоож исэн гэж өөрөөр хэлж исэн юм байна лээ. Mm -hmm. За 20-нд Bloomberg-т гарч исэн, Bloomberg.com-дэр гарч исэн мэдээгээр бол одоо short арилжаачдын хувьд бол энэ тухайд covid-ийн үедсэн тийм энэ үеэр нэлээх уналт болсон хөрөнгийн дэлхийн хөрөнгө захад улаасан шүү дээ. Энэ үеэр 50 тэрбум гаруй долларыг бол шорт арилжаач нарт хийж исэн байнг хэвчлэн энэ шорт арилжаа энэ богино позицийн талаар бол олон хүний зах зээлд бол мэдээл маш их байдгаа. Тэгэхээр одоо дэлхийн өөрөө одоо улам хавтгаа болж байгаа. Маа мэдээллийг бид нар одоо өрд өмнөхөөсөө илүү сайн авж байгаа. нийгмийн сүлжээ хөгчхийн ирээр одоо энэ шорт арилжаа хийдэг мэрэгжлийн хөрөнгө оруулагч сангууд тийм нийслэл хөрнгө оруулагчдүүрт л одоо мэдээлэлээ илүүрхүүрээн цац чаддаг болсон байх. Тэг индээ холбодуулад хэлвэл та ямар бодолтой байна? Түрм би бас жишээ дурдчихсан. Сайн нэг одоо надаа юу гэж санасаа бодлоо. Сайн нэг нэг адаа нэг гэж нэг хүмүүс. Адаа нэг те. Хинденбург. Тийм, биленериг. Одоо тэр хүн маань яг олон олон салаатай санхүүгийн нэгдэл юм хэлэлтэй. Тэгээ ер нь бол энэ төрх тэр хүн байх юм үү тийм нэг Тэнтэй холбоотой Америкний нэгэн цусны за бисай нэрийн сарахгүй нэг шинжиж маань энэ бол ер ихд япон зэсиг юм болчлоо хөөс болчлоо гээд маш том судалгааны материал гараж тавьсан. Тэгэхээр үүний дээр олд тухайн компани хувьцааны аншуул маш хүчтэй өломлтөнд орсон байгаа. Тэгээд яг их явахад жоохон сэргсэлээс л та тэр санхүүг шинжиж маань эргээд нөгөө шууд ашуу тусдараа тэр ада нэгэс жоохон дарамт ол ирсэн гээд сүул л хийжсэн. Тэгээ яг хав мана хүм бол айгагүй юм билэх үү? хийх юм эс томоо хийх юм эс гээд энэ талаас наар бол нэг жоохон темирэх үү? Тэномо манансаж чижиг чижг гэжтэй. Тэгэхээр бас бид нар бас жоохон болох хэрэгтэй очшоо. Миний эсвэл тэ тоо орж хад Америк нэгдсэн улсад хөрөнгө захийл оо орлогчдын тоо нийт хүн амынхаа бараг 50 орчим хувьтай. Австрали хийх хөндрөөс бас нэг 30-40 хувьтай. За энэ тхих харин сансныг бол байсан. Магадгүй нэг хүн амтай нь холбоотой байх нэг 5-10 хувьтай. Гэхдээ 5-10 үүдчилдэг л амар тоо шүү дээ. За Монгол улсад би нэг яг арилжаа итэвтэй дэг нэг 10-15 мянга байдаг гэсэн юм. Гэхдээ Яг яг бодтой таахгүй юм л хэвчээ. За ингээд бодохоор манай хувь ам тавьцлахад бид нар 0.2 м байх юм тий. Яг л бааш. Энэ өнөөх зах зээл л дөрлөцгчтойхон мэдлэг мэдээлтийг дежилүүлж байгаа. Энэ цаг хөнгөн зах зээлийн хэрэгтэй ойлгалтыг өгч байгаа. Тэгээ шорт арилж байгаа. Нэвтрүүлэгтлаас нь ахарын цогрын үүж болоод. За нөгөө талаас нь нөгөө мэдээ шорт арилжаа хийхээс өмнө бид нар хийх ёстой алгоритм гэж байна. Одоо шорт хийчих юм аdvance тоог ихсэн түвшин болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэсэн үн бид нар forward feature-сээ ядаж оруулж маар байна ти тамаа на одоо төрин кампаноч гэсэн одоо нэг төсөмсөв зөхоохтой гэсэн өөр хаана одоо жишээ нь зүнийг харж байгаа бид нар форвард арилжава хийгээд үтсчмээр байна. Энэ төрлөө та орлох нь гэж тодорхой болчул татрын тодорхой болно. Татрын тодорхой болжул төсөөлөлт тодорхой болом тийг засвал байгуу тодорхойлж байгаа хгүй. Тэгэхээр бүх юм тодорхой болчихно одоо юу гэдэг чил болхон гэж төсөө юм алдагдлын эсвэл ойж хоёр их найт төр ингэ батлчлаа л та алдагдлын нийлээд багт дөрв их найт төр энэ мөнгөч мэдэр нөө зээлээд байгаа хгүй. Тэгэхээр ингэж шорт арилжаагаа тахад энэ уусад тэг манай матаас цэцэлт олон юм шийдэх боломжтой байгаа байхгүй зөвхөн нэгдлийн үндсхий байж байгаа. Эний хийхэд бол бид төр эний хийх хэв. За тэрийн нэг юм бол дараа дараагийнгээд бенефит гэж ядх тэг. Тэр эдийн засгийн хөнгөн цэцэлд нэгэд айгуу доот ол би болго байгаа байхгүй. Аа. Тедивис критисис шишэн одоо танаад хандаад олон усын одоо хөрөнгөний зах дээр юм богн позиц үүсгээд одоо арилжаанд оролцох боломж бий гэм. Аа манайд боломж байна. Тэгээ нөө бид төр яах вэ? Цаана IB би interactive broker таамтардаг. Тэгэхээр IB маань өөрөө цаана short arbitrage-ийн эрх өгдөө. Одоо бид тэр client-аасаа гээд тодорхой мэдээлэл өгөн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та өөньөө мэдрэгсэн юм уу? Кичжил хэрвээ байвал тэр access-ий нээж өгдөг байхгүй. За, магадгүй option хийдгэм бас тийм. Тэгэхээр трийгээ батлах юм гарна. Орлого батлагддаг гэдэг юм уу. Трийгээ балтвал одоо манай компаниар дамжуулаад option хийж болно. Аа, тухайн үнцаасны компаниг баталгаажуулахгүйгээр яг тэр хөрөнгө оруулах сонирхж байгаа тэр хувь хүнийхин тэр санхүүгийн мэдээллийг дийж баталгаажуулдаг юм уу? Яг үгүй. А бид нар бол API төл бид нар өөрсдөө тэргээд бодлогоч болсон байгаа. Бигэ дамжуулах бол бид нар нөгөөг нь хэлцчихэ бодлогоч хийж байгаа ч юм уу. Бигэ тавтай шаардлага бид нар тавьчихна гэсэн үг байхгүй. Тэгээ ямар шаардлага тавьх вэ? Одоо жишээл жилийн орлон 30000-аас дээш. 30000 доллар. 30000 доллараас дээш ч гэдэг юм уу. Тэгээ одоо юу гэдэг нь одоо нэг нэг mock test хийж ятдаг шүү дээ. Team test гэдэг юм уу? Аа, team test тохирно энэ тийм. За тэгээ нөгөө дансны болгоомж өгч гэдэг юм уу. Одоо ерөнхийдөө нэг энэ бас нөгөө бас compliance-ийн холбоо compliance- дотоодын зах зээлээс мөнгө нээж хашааж гаргахад их ширүүн болоод байгаа шүү дээ. Тэр юм бол. Аа. Нэг хэсэгчэн доллар гадагшлах асуудал хязгаарлалт тал юм бас явсан шүү дээ. За тэгэхээр энэ хоцорлоо баярлаа. Short арилжаа боيو богн позицийн талаар олон устай холбоо дотоодын орчонтой холбоод бас богн хугацаанд бас хөдөлгөөл мэдээлэл өгсөндэд маш их баярлаа. За баярлалаа.